Дачин комедийн тайзан дээр өрх боллоо. Энэ бол Тэнгис. Тэнгис. Алга дааш. Come on. За сайн байцгаана манайхаа. За бүгдэнд нь орой минь дүргье. Намаа Тэнгис гэдэг. Тэгээ та бүхэн манаас энэ нэрийг маш цаашдаа олон удаа сонсох байхаа гэж би бас найдаж байна. Би бас ингээд хөдөлмөрлөл явж जैन тэ өдрийн цагаар ингээд бүтэн цагаар ажиллаа гээл. За оройн цагаар ингээд тайзан дээр ингээд гараар. За шөнийн за тэрийг яриад яах вэ? Юу ч гэсэн бол хөдөлмөрлөл явж जैन тэ. Хөдөлмөр бас хүнийг хоосон хизээч орхихгүй байна. Саяхан бас машина томруулчлаа. Тийм. Ойгоо өстэй тэ. Аку авсан. Яг өмнө угаалгын машинтай байсан бохоггүй. Тэгээд машинд бол машин шүү дээ тийм үстэй. Одоо угаалгын машингүй болоо наасаа. Машин авахсан чи мөнгө дутаа заяа. Зархаас өөр аргагүй болоо битэр ингээд бүр ингээд за хоёул угаалгын машин зарах уу гэдэг. Тэгээ зарж байгаа юм чи бүр. Одоо тэгэл хэртэй хувцастай сайхан машинтай хүн л яваад байна тийм. Уу яах вэ тийм машинтай юм чи хэр мэр ямар амаа тийм эсвэл гараараа угаач ш тийм. Би машинтай штэ гэж гараараа угаач тийм үстэй. Тэгээ наако ч айгу гоё юм байна. Амар баг иддэм юм байна. Угаалгын машинаас баг идэж заяа. Би яг өмнөдгөө л харьцуулаад байгаа штэ. Урд нь өөр машин байхгүйс учраас би угаалгын машин чинь 40 50 литр баг идэж байгаа байхгүй юу? Нэг угаалтаар юм. Аako чинь 4-5 л идэж чинь заяа. Яг ингээ харьцуулаад байгаа. Тэгэхээр угаалгын машинаас баг байна. Болдог бол Аакогаараа хувцас угаачсан гэж бодох юм. Тэгээ ийм машин авсан хүн чинь хамгийн дөрөнд ингэдэм биш үү? Facebook-ийн группээ хайж олд юм байна. Тэгээ ахын дүүсээ хайж олох гээд Аакочтын нэгдсэн групп гэдэг нэг. Айхтар групп руу явж орлоо. Тэнцээ чи ямар амар постууд явд юм бэ? Тэгж байгаа. Нэг пост байгаа заяа. Өнгөрсөн шөнө нэг краунтай уралдаа шаачлаа гинэ. Тэр чин боломжгүй штэ тийм. Эсвэл тэр крауныхын жолооч уралж байгаагаа мдэггүй ч болно штэ. Гэхдээ яг хөө мэдсэн бол мо Ако бол ямар амархан юм бэ тийм. Дорн шааж тийм биз. Нэг гიშгэл дөрүүлж штэ. Эсвэл яасан юм бол хөрхөө. Яг нөө крауныхын жолооч гიშгэхээр нөө бензин дуусгацсан болов тийм. Аконых бол хизээж дуусахгүй штэ. Айгуу сан тэгээ хэрвээ ялагдсан бол тэр бензинээс л болсон байх гэж би бас бодож байгаа. Тэг дараагийн нэг пост байна. Ингэж ин пүрүү сууж авчлаа. Баяртай лалруудаа. Ямар муухай юм бэ те. Хүнтэй ямар муухай салт юм бэ те. Эд хөрөнгөө гайхуулж ийн харааж ийн те. Би одоо яах вэ? Угаалгын машин сонирхчдын групп руу ороод Аako авчлаа. Баяртай надруудаа гэх машин. Айгу муухай үстэй. Тэгж хизээч болохгүй тий. Дараагийн нэг пост байна. Гэтэ яг өдрөө болгон л явд юм дээ. Цаг минут тутам явд юм. Манайхаа хит идэж ийн гэдэг үхгүй ингээд. Бензиндээ амар санаа зовоод байна ш манай Аакоч тий. Тэнгүүд доор нь хизээч хүмүүс ингээд шууд 5 юм 6 гэд хэлчихгүй заяа. Хит идүүлэх гээд байгаа пеставаа. Айгу муухай тий хүн өөрийнхөө машиныг л яг хит идэж байгааг асуугаад ах чинь харааж байгаа байхгүй айгу муухай. Эсвэл тэр нөгөө нэг уралдаа шаалгасан крауны жолооч юм болоо тий. Би уралдаа чаахгүй ч болно. Гэхдээ уцны цаанаас бол шаана гэдэг. Тэгсэн болов бүр ямар амар юм бэ. Тэгээд машина авчаад ээж дүү би дуруу ингээд явж илаа. Би мэдээд жолоогоо барьцсан ингээд явж байгаа. Ээж хаан сууж байгаа. Гэсэн чи маа дүү тэгж байна. Ага та Tesla-гийн нөгөө Cybertruck гэх машиныг мэдгүй гэл тэгж байна. Тэг би мэдлгүй байх та тий. Тэр чи Монгол ганцхан баг тийм үстэй. Тэрийг мэдэхгүй байхгүй. Тэг би хэллээ ахын дүү тэр чинь ингээд цахилгаан машин 500 км цагийн үгүй 500 км ингээд явна нийт цэнэгээрээ. Тэгээ цэнэг нь дуусчвал төрөндөө гэж бэлдэх байхгүй юу. Гэсэн чи ээж ханаас Тэнгисээ гэлээж. Яасан ээж гэдгсэн чи. Миний хөө машинаас олох гээд байгаа мөг нэ. Үгүй яасан ээж гэдгсэн чи. Үгүй сая ээж нь ингээ хальт сонссон чинь чи ингээ Tesla Mesla гинөө. Ингээд цэнэг нь дуусвал төрж мөрдөг гинөө. Наа машин чинь лав дэмий юм биш үү тэгж чинь. Тэгэхээр би эргэж хараад харин болчлоо ээж тэ. Болчлоо штэ тэ. Гомо ээж маань намайг Аакога зараа Tesla авчихгүй тэгээд амар санаа зовоод байгаа. Би тэгээд ээжийнхаа санааг зовоохгүй тулд бас ээжийнхаа санааг зовоохгүй тулд бас Аакотойгоо үлдсэн байгаа тийм.